За сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Монгол хэл уран зохиолын багш Баттуй байнаа. За өнөөдрийн хичээлийн сэдэв үсний бичгийн үндсэн зурлагаа өвшиг өсөг гэсэн ийм сэдэв үүсгэн за хичээлийн сэдэвэ бичээрээ. Багшны эндээ үсний бичгийг бичих үндсэн 5 шугамыг зурсан байна. За энэ 5 шугам бол бичиг бичих үндс одоо зориулхтын ийм шугам байгаа. За энэ 5 шугамыг тайлбарч хөтө голын шугам бол үсгийн маань бичих үндсэн шугам байгаа. Энэ хоёр талын шугам бол туслах шугам за энэ хоёр захын шумыг бол хязгаарны шугам гэж нэрлэдэг за үнцний бичиг бичгтээ энэ голын үнцний шумын дагуу босоо тэнхлэгийн дагуу бичдэг за ийм ухрааса өөрө ихэмэл үнцний бичиг манд дээрээсээ доошого бичдэг учраас босоо бичигч гэж бид бас нэрлэдэг за үнцний бичгэ энэ нуруу үнцний шумын дагуу нуруу хэр их гоё тэгш хэм цэрхэн бэйн тэр хэмжээгээр бичиг маань шулуун тэгш хэмтэй ийм сайхан бичиг харагдана. А хэрвээ нуруунаасаа наашаа цаашаа хитрээд ингээд наа цаанд бичгэд бол бичиг маань ийм одоо муха харагдах учиртай. Ийм учраас бид хичнээн одоо шулуун шугамын дагуу сайхан бичэн тэр хэмжээгээр бичиг маань хичээнгөө гоё харагдах нэ. Үндсний бичгийн үндсэн зурлага руу оръё. Эхний зурлага л Нуруу энэ үндэсний бичгийн үндсэн зурлагууд бол өөрийн гэсэн юм нэртэй. За өөр өөр юм одоо зурлагуудаас бүтдэг. За нуруу бол үндсэн шумын дагуу шулуун одоо татдаг. Энэ зургийн нэр нь бол одоо нуруу байна. Дараагийн зурлаг бол титэм. За титэм болоо одоо хүний тэрүүн дээр байнга байдаг. Өөрөөр хэлэх юм бол одоо уламжлалт өмсдөг эд зүулсийн нэр буюу нэрээр ол нэрсэ гэж ойлгож болно. Дараагийн зурлог болоо шүд. Шүдийг нуруу татлаа. За нуруунасаа ялимгүй жижигэн юм шүд гаргаад эргээд нуруутай холбон доошоо татсан. Ийм татаж хүчтэй ийм зурлог байна. За дараагийн зурлог болоо шилб. За шилмийг нуруу татаад ургашаага одо шүдийг хоёр дахин бичсэнтэй адилхан ийм тэнцүү хэмжээтэйгээр ташууд зурж шилбээ ол бичдэг. За ингээд ташууд зурснаа хоошигоо буцааж нуруу одоо гаргаж ингэж хийнэ. За өөрө хэлхийм бол титэн бол үгийн ямгт үгийн хүнд бичигддэг. Шүд маань бол үгийн ямгт донд бичигдэн хизээч үг бол шүдээр эхэлж бичигддэг байна. За дараагийн зурлогоо л гитэс за гитсийг бичгтэ нуруу бичээд за ташу зурж нар зөв эргүүлэн дугуй дүрс үсгэж гитсийг ол бүтээдэг ээ дараагийн зурлаг бол сүүл сүулийг нуруунасаа нар буруу тойруулан хагас эргүүлж сүулийг бичдэг за орхицоол нуруунасаа нар зөв шулуун урт шิลป์ татчих утурыг нь ялмгуу дэшээ эд хилэж орхицсыг гаргаж бичгэнэ. За цамийн сүлийн зурлаа л ном. За номыг бол нуруунаас ялмгуу одоо уртхан, богинохан шүлв зураад хоошогоо нар зүв одоо хагас дугуйролон ном зурлагыг бичдэг. За энэ бол одоо үндсний бичиг үсгийн үндсэн одоо зурлагууд байна. За энэ зурлуудаас бол үндсний бичгийг маань үндсэн одоо мах бод бүтэж байна гэж хэлж өгнө. Өөрөөр хэлэх юм бол хүний биеийн одоо эд эрхтнүүд бол одоо толгой, хүзүү, гар хөл ч гэх юм уу ямар нэгэн одоо бие махбод л эд эрхтнүүдээс бүтдэг. За үүнтэй нэгэн адил үндсний бичиг юм мах бод эдгээр одоо зурлаг буюу эдгээр эд эрхтнүүдээс л бүтдэг байна. За энэ зурлууд өөр өөр ингэсэн энэ одоо нэгшилттэй байгаа нь магадгүй монголчуудын маань ер нь эргэлж ирсэн одоо ажил хөдөлмөр, зан ууль, мал хут ахуйтай бол холбоотойгоор гэтс сүүл шилэб шүд гэсэн ийм нэрүудийг одоо оноосан байна. За энэ үндсэн зурлуудаас гадна эвэр гिच байна. За мөн одоо гизэг. За мөн дусл гэсэн ийм одоо зурлаг байна. За туслыг хоёр дахиж ч хэрэ давхар тусл оо болох жишээтэй. За нэг туслаар л өгүүлбэрт одоо бид кириллээр бол өгүүлбэр бичиж байгаа. За тасцлыг бол бичдик. Өөрөөр хэлэх юм бол нэг тусал тавьхад энэ маань бол тасцлал байхын. За хоёр одоо тусал тавсан тохиолдол энэ маань өгүүлбэрийг одоо дуусгасан чиг юмаа гэж э, ойлгож болно. За үтсэн зурлуудаа ашиглаад хөөхдөө те за энэ зурлуудыг хэр их олон дахин одоо давтаж чинь тэр хэмжээгээр энэ зурлуудаа ол одоо товтож байна гэсүг за энэ дээр хараа тэтэмэ шүд за нуруу явла гэдээс за нуруу шүд гэдээс за сүүл за тэтэмэ нуруу шүд нуруу шилбэ нуруу шилбэ за сүүл за орхиц гэсэн За өөрсдийнхөө тэмдэглэлд одоо энэ үтсэн бүх зурлагуудыг ашиглаад өөрийнхөө одоо дурын одоо ийм зурлагуудыг тэмдэглэлийнхээ одоо бүтэн нүүр одоо бичиж гэртэ тогтоороо өгтдөө. За дараагийн сэдв рүү оръё. За үнцэн 7 ихшиг энд багцсан битсэн байна. За 7 ихшиг маань ихэндээ дунд адгт гэсэн ийм гурван янзын одоо хойлбертэ ордог бахна. За, за энэ дэр а үсэг байна. А үсэг маань титмээр эхлэдэ. За, нуруу шүд. За, өөрө их юмэл а үсэг маань титм шүд үгийн ихэнд ингэж титм шүдээр бичигддэг байна. За, үгийн дунд орхто. Нуруу шүд. За, өөрө их юмэл үгийн дунд зөвхөн оо шүднэс бүтэж гина. За, үгийн адагт бол за сүл. За, энийг бол одо орхицоос а ус маань бүтнэ. За э үсгийг харъя. Э үсэг маань үгийн эхэндээ зөвхөн одоо титэм гэсэн энэ одоо мах бодос бүтэж гэн. За үгийн донд а та адилхан мөн одоо яг у шүднэс бүтэж гэн. За үгийн ядагт орхдоо а маань сөөл за мөн орхицоор бичиждэг бахнэ. За и үсэг үгийн Эхин дэ титэмэ за нуруу бичээд за урахшаа шилб тэгээд одоо нуруу за үеийн донд болохоор нуруу шилбэ нуруу үе хадагта нуруу за ном гэсэн ийм одоо хэлбэртэй байдгваахын за үнцний бичгтэр оо хоёр ол адлхан бичгтэй яг адлхан хойлоо адлхан тэтэмэ за гэдс гэсэн отаа ийм хэлбэртэй энэ бол о үсэг үгийн эхэнд ордог хэлбрэнд за үгийн дунд орHttpContext о үсэг маана зөвхөн одоо ягхоо гэдснээс бүтдэг baina за үгийн ядагт орHttpContext о үсэг маана гэдс за ном гэсэн ийм отаа хэлбэртэй би читтгэвэн за өө ү ү үс их адилхан тэтмэр ихлээд за нуруу явла гэтэсэ за шилбэ за тэгэт нуруу өөрө ихмэл өө ү үс маань оо үсхэс югараа ялгахтын кэрэ шилбэр илүү байна за үгийн донд оо үсхтэйгэ яг адилхан өө үсх маань адилхан гитснэс бүтэжин за үгийн ядагт мөн адил гэтэсэ ши но гэсэн ийм одоо хэлбэртэй ордог байна. За эндээс ингээд харахад хөөхдөө 7 их шиг мана долуула титмээр ихэж бичигдсэн байна. За за үгийн дунд болоо өмнөх үсэг за агшаага бичигдэх үсгтэйгэ одоо нуруугаар холбогдож холбогдож бичих ухраасаа за үгийн дунд орох одоо зулгууд мань бүгд одоо нуруу За дараагийн одоо өсөлт өсөхтэйгээ холбогдсоор бас одоо ар талд нь ингээд одоо нуруу бичээд одоо дууссан байна. За үгийн адапт одоо орох зургууд маань бүгд одоо 7 ихшгийнхаа адапт ордог энэ одоо хэлбрээрэ бичигдэх болно. За үндсэн 7 ихшгээ ихэнх дунд адапт ордог хэлбрүүдийг үзэж мэдсэн учраас хүүхдүүдэд одоо таанар дэх тэтэртее Донт, иха, иега, Үнэгэч, қа, башна, ихэн дүнд адагт ордог эвшгүүдийнхээ хуйлдруудыг нуруугаар одоо холбож ингэж өргөжлүүлээд бичээрэй. За энэ дээр а бичсэн мээн багш надаа үгийн ихэнд ордог а урт нуруугаар холбоод за үгийн дунд ордог а үгийн адагт ордог а орхиц а. За үгийн ихэнд ордог э дан тэтмээр бичсэн за урт нуруу явжгааад За үгийн дунд ордог э буюу шүт за үгийн ядарт ордог сүүл э үгийн ядагт ордог орхиц э За үгийн эхэнд ордог и э, тэтэмэ шилб За урт нүрэө явла үгийн дунд ордог и э, урт нүрэө явла үгийн ядагт ордог и э, буюу ном За энэ дэр о уу хоёр айлтхан айлтхан ихэнд ордог оо тэтэмэ гидснэс бүтдэг за нуруу явла гэдс үгийн донд за нуруу явла үгийн адагт гэдэстэ ном за өөв хоёр үгийн ихэнд ордог өөв тэтэмэ гэдс шилб за нуруу яваад үгийн донд ордог өөв нуруу явла үгийн адагт ордог өөв боё гэдэстэй ном. За эндээс юу мэдхэж табай гэхээр хүүхдүүдээ үгийн эхэнд ордог өө үу хоёр маань үгийн эхэнд олоо шилбтэй бичигтэй адилхан. Шилбтэй бичигтэй. За үгийн дунд ороод ихрээ өө үгийн маань шилбэн ясан байна. Шилбэн оо хасагдчих. Гоотойга адилхан оо гитсээр бичигдчихээн. Тэгэхээр үгийн дунд ордөг оо өөвөл дөрүлэн айлтхан гизсээс бүтэжэн. За үгийн ядагт бүгдээр айлтхан гизстэй номноос бүтэж эна. За ингэдэг өцхөр хөхтдээ та нар магадгүй ингэж бодож авах. Одоо үгийн дунд орсон шүд байна. А э энэ хоёрыг хэตэ таагаар ямар үед эгээр оших вэ гэж магадгүй одоо хэцүү юм байна гэж бодчихimageId магадгүй за тэгэхээр үндсний оо бичигтээ ер нь бол монгол хэлэнд ихшиг зөксцөх яс гэж байдаг за өөрөөр хэлэх юм бол тэр үг хэлж яане гэхээр хэлэнд а о ө ихшгүүдээг эр ихшг гэдэг за э о у ихшг ихшг гэж нэрлэдэг за и саармг ихшг гэж үздэг бахан baina за өгэнд орсон эр ихшг тухай өгэнд орсон байх юм бол оо та эг гिच үздэг. За м их шиг одоо ихшгэс одоо бүтсэн үгийг бол м үг гэж үздэг байна. За иг одоо саарм их шиг гэдэг нь болохоро одоо эч үгэнд орно, м ч үгэнд одоо ордог учраас саарм их шиг байх нэ. За үгийн нэгдүгээр үед хэрвээ эг их шиг а орсон байх юм бол За цаашаага бусад үедэд одоо а юм у аль эсвэл эгшигэл орно гэсэн. За үгийн одоо эхний нэгдгээр үед ийм их шиг одоо э юм у оо у орлоо гэж утга өгдөг. Цаашаага одоо э юм у аль эсвэл ямар нэгэн одоо эм их шиг одоо орчих шиг тий. За үүнийг бол зөксөх ёс гэж нэрлэдэг байна. За энэ одоо дасгалын Одоо хэр их сайн одоо бич нь тэр хэмжээгээр хүүхдүүд маань одоо их шиг үсгэ сайн нүдэлж за нүдлэхээс гадна одоо маш энэ одоо хичээнгөө одоо бичих юм гар н зөвшөрөх одоо дасгалыг бол хийж яана гэж өөртөө ойлгох хэрэгтэй. За ингээд гэрийн даалгавраа энэ үсэн одоо өдэ, үсгэнүдээ нуруугаар холбоод их олон дахин одоо бичээрэй гэж багш нь зөвлөх baina хир их бичэн тэр хэмжээгээр таны бичих чадвар одоо сайжирна ус өвнүүдээ ч гэсэн ихэнх дунд адафтаар одоо сайн нүдлэх болно